Бичлэгэндээ тавтай морил. Би одоо ингээд амьдралынхаа нэг өдрийг та нарт харуулж байна. Одоо би дөнгөж орноосоо босчоод байж байна. Би амьдралынхаа нэг өдрийг яаж өнгөрүүлдэг вэ гэхлээр эхэлж босоод ор дээрээ хураана. За ямар ч зэ одоо ингээд ор дээрээ хураана. За тэгээ би ямар ч зэн ор дээрээ хураачаад уулзцгаая. За ямар ч зэн ор дээрээ маш цэвэрхэн хураачлаа. Одоо бүгдөөрөө нүүр амаа цэвэрлэнэ. Утгагүй би урдаас микрофон захиалсан. Тэгээд тэр микрофон маань одоо удахгүй ирнэ. Тэгээд би цаашдаа улам бүр сайн хичээж бичлэгээ оруулнаа. Би одоохондоо бол ямар ч спонсор гэж байхгүй. Би бичлэгээ ингээл одоо эхлүүлж хийж байгаа. Гэтэ би одоо л ойр ойрхон бичлэг оруулаад 20 гараад бичлэг болцсон байгаа. Тэгээд одоо би цаашдаа үргэлжлүүлэн ямар нэгэн амттангийн бичлэг бол хаяа л хийн. Би янз бүрийн олон олон бичлэг хийнэ. Тийм учраас та нар намайг маш сайн дэмжиж өгөөрэй. Одоо би нүрээ угаах гэж байна. Би одоо хичээл ороогүй байгаа учраас би гэртээ байгаа. Ер нь л гарахгүй дүүл яагаад байгаа л да. Гэтэ би өдөр тишгээ гарч хүүхдүүд баярлуулна. Намайг дэмжсэн хүүхдүүдийг би лабубугээс ч юм уу ямар нэгэн гоё юмар баярлуулнаа. За одоо ямар ч зэн нүрээ угаах гэж байна. Би нүрээ угаачаад уулзцгаая. За ямар ч байсан нүүр гараа угаачлаа. За би ерөөсөө нүүр гараа угаад байгаа ямар нэг юм харуулахгүй нүүтэлж байгаа шүү. Та нар юу лайк дараа, subscribe дараад явах бол миний бичлэг ихсээл байна. Бас дээрээс нь улам гоё гоё бичлэг хийн. Би улам дээшээ гарахыг хичээ. Одоо ямар ч зэн нүүр гараа угаасан юм чинь. За цэвэрлэнэ. Нэг өдөр намайг дагаач гэсэн бичлэг орсон. Тулдаа л би нэг 20 гараад л болсон. Эхлээд хүмүүс чинь 0-аас эхэлдэг гэдэг штеп.